Эрдэнэ түлхүүр, төрийн өмчит түлхүүрийн газрын технологи тохирохгүй хүдрээ овоолгыг ашиглах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх асуудлыг үйлдвэрчлэлийн бодлого байнгын хороо 2022 оны 10 дугаар сарын 25-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Төсөл санаачлагч Эрдэнэ түлхүүр төрийн өмчит түлхүүрийн газрын технологи тохирохгүй хүдрээ овоолгыг ашиглан ЗИС үйлдвэрлэх хувьцаат компани байгуулж уг компани хувьцааны 34% Эрдэнэ түлхүүр төрийн өмчит үйлдвэрийн газар 33% хөрөнгө оруулагч 33% Орхон аймагт Оршин Сууга иргэд хамтарсан сан байгуулж эзэмшихээр зохицуулсан Монгол улсын хурлын тогтоолын төслийг өргөн мэдүүлсэн. Дээрх тогтоолын төслийг улсын хурлын 2022 оны хаврын ээлж чуулганы хугацаанд үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хорооны хуралдаанаар хэлцэхэр байсан боловч байнгын хорооны гишүүдийн олонх тогтоолын төсөл нь Монгол улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжид нийцж байгаа хэсэг төслийн зохицуулалтын хэрэгжих боломжийн талаар Монгол улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 38 дугаар зүйлийн 38-ийн 1 дэх хэсэг заасны дагуу улсын хурлын тамгын газраар эрхцүүнд дүгнэлт гаргуулах нь зүйтэй гэж үзсэний дагуу эрхцүүнд дүгнэлт гаргаж 2022 оны 6 сарын 27-ны өдөр тус байнгын хороонд иргүүлсэн. Уг дүгнэлтэд төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 9-р зүйлийн 6 дахь хэсэг заасныг үндэслэн бусад өмчийн этгээдтэй хамтран хуулийн этгээд байгуулах хөрөнгө оруулах саналаа Эрдэнэ түлхүүр төрийн өмчит үйлдвэрийн газраас ирүүлсэн бол засгийн газар өөрийн бүрэн эрхийн хүрээнд уг сандлыг хилцэн шийдвэрлэж болох бөгөөд төсөл нь хууль заасан компани удирдлагын эрх хэмжээнд халдсан агуулгатай байгаа нь Монгол улсын үндсэн хуулийн өмчлөх эрхтэй холбоотой заалтууд нийцэхгүй байна. Тогтоолын төсөлд Орхон аймгийн иргэдэд хамтарсан сангаар дамжуулан хувьцаа эзэмшүүлэхээр тусгасан нь байгалийн баялагын өрөөгөөчийг хуваарлахтай холбоотой Монгол улсын үндсэн хуулийн холбогдох заалтыг хөндөж байх бөгөөд төсвийн тухай хууль болон бусад хууль нийцэхгүй байна. Мөн Монгол улсын үндсэн хууль, компани тухай, төсвийн тухай хуулиудад тухайн харилцаа хуулиар зохицуулахаар заасан байхад тогтоолоор зохицуулахаар төсөл тусгасан нь хууль зүйн хүчин чадал хэлбэрийн хувьд шаардлага хангахгүй байна гэсэн дүгнэлтийг гаргасан байна. Хэлцүүлгийн явцад улсын хурлын гишүүн Батчаргал Эрдэнэ түлхүүр төрийн өмчит үйлдвэрийн газрын технологи тохирохгүй өдрийн овоолгыг ашиглахаар өөрийн хөрөнгөөр үйлдвэр байгуулан үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгжүүдийг дэмжиж татуурын бааз суурийг өргөжүүлэх мөн төсөл туслагдсан зохицуултыг улсын хурлын тогтоолоор бус холбогдох хуулиудад өөрчлөлт оруулж хуулиар зохицуулах нь зүйтэй гэж үзэж улсын хурлын гишүүн Ис Ганбаатар өргөн мэдүүлсэн тогтоолын төслийг дэмжиж үг хэлсэн болно. Эрдэнэ түлхүүр төрийн өмчит үйлдвэрийн газрын технологи тохирохгүй хөдрийн овоолгыг ашиглах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх үзэл баримтлалын хүрээнд хэлцхийг дэмжээгүй болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Эрдэнэ түлхүүр төрийн өмчит үйлдвэрийн газрын технологи тохирохгүй хөдрийн овоолгыг ашиглах тухай Монгол улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг талаарх үйлдвэрчлэлийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлцсэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсэе анхаарал тавьсанд баярлалаа. За, баярлалаа. Ажлын